захиалгаж эхэлж. Өрднөс ирүүлсэн шуурхай мэдээ танилцуулъя. Улсын хурлын гишүүн Галдангийн бүрийн хэтгэлцүүлэх асуудлыг яг одоо улсын хурлын гишүүний халдшгүй байдлын дэд хороогоор хилцэж байна. За улсын хурлын гишүүн Галданг төвшин сайдын ам насанд халдсан эрх толгодуулан шалах хүсэлтийг улсын ерөнхий прокуророос тавьжээ. Тагнуулын ерөнхий Тэгэхээр яах нь вэ?
Тагнуулын ерөнхий газрынхан хүний наймаа хийдэг гэмт бүлэглэлийг илрүүлсэн байна. Дэлхий дээр жилдээ 2-4 сая хүн хүний наймааны золиос болж байна. Түүнээс 50% нь хүүхдүүд байна гэсэн судалгаа байна.